거인데. 엔진아. 엔진 그치? хамаагүй л өрчтэй. Тасраад очилж штэ тий. Энэ хэч юу? Араа мөгөө. Өөхөн махтаа. Тэ баг стик гэдэг нь шахуу мах тий энэ чинь. Гоё. Энэ чинь. Яг стик юм аа. Яа мэдэх үү? Залны маха. Залны маха. Амт бол гоё юм төлөө хэлбэр дээр хэлтчихлээ л дээ. Амар нэмэн ихтэй байсан чинь би нөгөө цутан хийгээ. Тэгээ ингээ ороход нөгөө 23 үеийн ороод тасчихлаа шүү дээ. Тэгэхгүй нэг үе ороодод. Тэгээ ингээ талд гараад цаах юм. Түрэн соосын дутуутын тийм юм даа. Соосын энэ юм. Тогоо. Шинтэн бол айгүй гоё юм гэдэг нь шүү дээ. Тийм. Багаад та. Тийм. Шинтэн дээр батцсан болохоос. Салад үзэн юм соосон дотор нь. Харин тийм дээ түрүүнд бас дарж ирээд чи. Би жоохон олно, олдсноо. Аюу бол шинтэн. Айнг илч. Шинтэн гэдэг юм даа. Мэдгүй. Тамаа жанд таа. Шинэ зүйл. Энд яг 79 юм ах болохоор юм гол зүйл юм байна уу тийм? Аа. Эсвэл чанж байгаа 15 байна уу? Ерэн зөв юм аа та. Мэн цачил. Одоо энийг идэл яг гоё болох нэ. Пьесна.
Тас бол амар гоё хэлий. За, гоё юм ярьлаа.